Ноёд хатагтай нараа. Би бол Star галт тэрэг. Та нар надтай хамт миний мөрөөдлийг биелүүлж, энэ галт тэргээр ганц сар луу ч биш, бүхэл бүтэн гариг эрэхсээр аялах боломжтой боллоо. Ээж. Суудлын даруулга зүгээрээ хөөрλөө шүү. Усан цэлэлтийн хувцас өмссөн харин ч болж. Ямар сони юм бэ? Хатагтай цохор муур хоёр энд ирч чадахгүй л болов уу? Макс чи ээжтэйгээ нэг уулзаад үзсэн нь дээр байх. Эрхмээ, та энийг нэг харлаа. Хиймэл дагуулаас энэ зургийг бидэнд дэлгээсэн байна. Сакуматайгаа холбоо тасарсан ийм учиртай байж дэлхийгээс гараад явчихсан байж. Өөр нэг асуудал байна. Таны хүү Эдрийн ангийнхантайгаа хамт тэр галт тэргэнд сууж явсан байна. Дэлхийгээс гараад явсан учраас би юу ч хийж чадахгүй. Хатагтай цохор муур хоёр хүүхч нь аврах байх. Дайснуудаа хүүгийнхээ амь насыг даадах юм гэж төсөөлж байсангүй. Ээж. Макс, чи харж байна уу? Би Star галт тэрэг болчихож. Бүгдээрээ буцаад дэлхий рүүгээ явъя. Та шалгалтаа тэнцээд сансарт нэлсэн шүү дээ. Яагаад? Одоо би хүсснээрээ сансар окторгуугаар аялж болохоор байна. Тэгээд бас чамайг хамт авч явж болно. Гайхалтай биш вэ гэж үү? Жолооны өрөө рүү орж галт тэрэгний удирдлагыг гартаа авах хэрэгтэй. Тэгж байж л дэлхий рүү буцаж чадна. Чи хорон санаатныг яаж дийлэх бодолтой байна? Энд супер хүчтэй хүн байхгүй шүү дээ. Үгүй ээ. Гэхдээ би супер баатар гэдгийг мартаагүй биз? Бид олуула байгаа учраас гинтийн дайралт хийж хорон санаатныг буулгаж авч болно шүү дээ. Дайжгүй санаа байна, Маринет. Та нар хаачих гэж байгаа юм бэ? Суудалдаа суугаад амрахгүй мó? Би та нарыг гимтэмээргүй байгаа учраас бүгд суудалдаа сууцгаа. Амрах боломж ч олдохгүй юм. Кики, талхад зах болцгаая. Хатагтай цох, чи энд юу хийж байгаа юм? Морь шидэт эрднийг ашиглаж энд ирсэн юм. Чи өөрөө яаж ирсэн юм? Би галт тэргэнд сууж явсан юм. Хар мурууд угаасаа их хазтай байдаг гэдгийг хүн болгон мэднэ шүү дээ. Чамайг энд явж байсан гэдгийг хэн ч мэдэх ёсгүй. Галт тэргэнд сууж явсан тэр олон хүмүүсээс намайг гэж хэн ч танихгүй. Санаа зовлтгүй. Чиний зөв юм байна. Тэгвэл явж Star галт тэргийг зогсооцгоё. Морь шидэт эрднийг ашиглаад галт тэргийг буцаагаад дэлхийд аваачиж болохгүй юм. Тэгээд нэмэргүй. Эхлээд бид Акумаг барихгүй бол дэлхий рүү очисон ч ялгаагүй буцаад л сансар руу хөөрөн шүү дээ. Хэрвээ энд сансарт байхдаа Акумаг барьчихвал агааргүй болж бас хөлдөж өгөх аюултай шүү дээ. Тийм болохоор бид эхлээд жолооны бүхээгт орж Акумаг бариад тэр даруй морь эрдний хүчийг ашиглах хэрэгтэй. Хар муур. Та хоёр бидэнтэй цуг явж байсан юм уу? Үгүй ээ, бид энд нэг тусгай шидэт эрдэнэ ашиглаж шилжиж ирсэн юм. Бид асуудлыг шийдье. Бүх хүмүүсийг галт тэрэгний арын бүхээг рүү дагуулад яв. Ойлголоо. Хүмүүсээ бүгд яг одоо намайг дагаад яваарай. Миний шидэт эрднийг авчирсан л гэж найдаа. Юу гэхээр Чамайг энд байна гэж мэдсэнгүй. Мэдсэн бол чиний шидэт эрднийг авчрах байлаа. Сайжруулсан хамгаалтын шил. Би өөрийнхөө хүчийг ашиглаж хагалахаас суурил. хүлээгээрээ хорон санаатантай уулзахаар хүч чинь хэрэг болж магадгүй. Макс,